Иргэний нисхийн салбар гэдэг бол дэлхийн нийтийн хэмжээнд хамгийн одоо шинжлэх ухаанчсан асар том дэвшилтэт ийм технологитой ийм салбар байж байгаа. Хатууга хэлэхэд бол цусаар бичигдсэн хуультай гэдэг ийм салбар юм шүү дээ. Навигацаас олдсон орлогыг ер нь бол ихэнх хувийг бол аюулгүй байдлаа бол зарцуулах ёстой. Ашиг олъё гэдэг бол бодлого бол хоёр дахь бодлого байж байгаа. Олсон ашгаа аюулгүй байдал руу хангах, өшөө улам техник технологио сайжруулах, нисгчдийн одоо туршлага чадварыг улам сайжруулах тал дээр бол зарцуулж байдаг. Бид хэдий хичнээн энэ ИКАО-гоос тавьж байгаа зарчмыг бол баримтаад явах тусам Монгол улсаар дайрч явах нислэгийн тоо улам нэмэгдэнэ. Аюулгүй байдлыг хангах тусам улам одоо итгэл үзүүлнэ. 2000 оноос эхлээд дэд үдсийн яам гэж байхаас тээврийн газрын даргаар бол ажилласан. 2007 оноос 2012 он хүртэл зам тээвэр барилга бот байгуулалтын яам, зам тээвэр аялал жуулчлалын яамын төрийн нарийн бичгийн даргаар 2017 оноос тээврийн яамны сайдаар ажиллаж байсан юм түүхтэй хүн байна. Энэ хугацаанд иргэний нисхийн одоо бодлого, иргэний нисхийн хөгжилтэй холбоотой нэлээд зүйлүүдээр бол бас оролцож явсан. Иргэний нисхийн салбар гэдэг бол өргөн уудам нутаг дэвсгэртэй Монгол улсын хувьд бол нийгэм эдийн засгийн хөгжлийг бол урагшлуулах, үйлдвэрлэл, үйлчилгээ, за тэгээ цаашлаад ард иргэдийн амьдралыг сайжруулахад бол тээврийн салбар дотор бол асар том үүргийг бол гүйцэтгэж байгаа. Баян өвлгөө Дорнод гэдэг энэ хол оршиж байгаа энэ аймаг орон нутгийн хооронд нь холбоход бол иргэний нисхийн үйлчилгээ бол асар том үүргийг гүйцэтгэдэг. 2017 онд одоо сайд болчоод салбартаа нийлээ либералчлалыг хийх ёстой гэсэн юм бодлогыг бол барьсан. Солонгос Бээжингийн чиглэлийн энэ нислэгүүдийг бол өргөжүүлэх ёстой зайлшгүй шаардлага бол гарч ирсэн. Тухайн үед одоо 7 хоногт нэг талаасаа бол 6 нислэг, хоёр талаасаа нийлээд нэг 12 нислэгүүд хийдэг байсан. Миний одоо төрийн нарийн бичгийн дарга байх үед зөвхөн Мят нисэн, цаатлаас бол Кореяр нисэн гэсэн ийм хуулийг бол баталсан байсан шүү дээ. Тэгэхээр энэ хуулийг бол хүчингү болгох хэрэгтэй юм байна. Хоёр талаасаа бол хоёр дахь авиа компани оруулах хэрэгтэй юм байна. Тэгээд нислэгийн тоог нэмэгдүүлэх хэрэгтэй юм байна гэсэн. Солонгосын сайттай уулзж хахад бол наад асуудлыг чинь маш олон жил ярьсан. Өнөөдрийг хүртэл бүтээгүй л байгаа шүү дээ. Цаашдаа бүтэх болов уу гэж ярьсан. Тэгээд итгэл үнэмшилтэйгээр бол ямар ч байсан энэ агаар либералчлалыг хийх бодогтой байгаа гэдгийг бол танилцуулж байсан. Тэгээд хэрвээ наад агаарын либералчлалт хүрээнд хоёр дахь нислэгээ сөүлийн чиглэлд оруулах юм бол бид билетийн үнийг 45%-аар буулгаж өгч чадна гэж хэлсэн. За ингээд энэ либералчууд бол явагдсан, хоёр дахь нислэгийг бол оруулсан. За энэний үр дүнд бол 35%-аар бол тухайн үед бол билетийн үнүүд бол буурсан. Дээрээс нь ерөөсөө билет олддгүй байсан, бүр хахагдсан байсан юм юм байсан бол нээлттэй болж ирсэн. Энэ бол ерөөсөө аялал жуулчлалыг хөгжүүлэх, зорчих урсгалыг маш их нэмэгдүүлсэн. Зорчих урсгал нэмэгдэнэ гэдэг бол хоёр улсын хоорондын харилцаа, тэр тусмаа бизнесийн болоод нийгмийн соёлын бүх харилцаа өргөжүүлэх зүйл маань бол өргөсөж байгаа шүү дээ. Агаарын тээврийг л одоо бид нар либералчилж өргөжүүлж ээж, сул чөлөөтэй болгож ээж, нэвтрэх чадварыг сайжруулж ээж одоо хоёр улсын хоорондын харилцаа бол өргөжих. Тэр тусмаа аялал жуулчлалынхан бол маш их одоо баяртай бол хүлээж авсан. За тэгээ өнөөдөр гэхэд зөвхөн сөүлийн чиглэл бол 40 гаруй нислэг бол 7 хоногтой явж шүү дээ. Мят компанийнхаа төлөөлөл удирдах зөвлөлийн даргаар ажиллаж исэн. Хөл дээрээ босох ёстой гэдэг бодлогыг л бол барьж ирсэн. Тэгвэл юм л бол одоо ингээл тохооноосоо өргүүлээл улсын үндэсний тээвэрлэгч шүү, иргэн нийсийн ганц одоо сайн компани шүү гэдээ ингээд дэмжиж байх биш. Өөр өөрсдийгөө бол аваад явдаг нислэгийнхээ тоо хэмжээнээс үл хамааран одоо чанарлаг үйлчилгээ үзүүлдэг том компани байх ёстой гэсэн ийм шаардлагыг бол ерөөсөө тавьж л явж исэн. Ядаж одоо 51% бол өөрсдөө төр бариад одоо 49% ч гэдэг юм уу хувийн хвшлийг оруулж ирээд улам менежментээ сайжруулах явах гэсэн ийм бол бодлогыг бол барьж байсан. За миний ажиллаж явах үед бол одоо 2 онгоцтой байсан үе байна. Одоо өнөөдөр гэхэд 9 онгоцоор бол үйл ажиллагаа бол явуулж байна. Нийтдээ бол 7 хоногт зөвхөн одоо сөүлийн чиглэл гэхэд 21-ээс 25 нислэг гэсэн баха. Одоо өнөөдрийн хувьд бол үйлдэл явж байгаа юм байна. Яг л өөрийнхөө нэрэнд таарсан үндэсний агаарын тээвэрлэгчдийн нэрэндээ таарсан тийм хүчирхэг том компани байх хэвээр. Мэдээж энэтэй зэрэгцүүлээд олон компаниуд бол бас үүс өгчөөд явж байгаа. Зэрэгцсэн энэ өрсөлдөөнийг бий болгох тусам улам одоо чанар сайжирна. Өрсөлдөөн дотор бие авч явдаг байх гэсэн ийм шаардлагыг тавьж ирсэн. Хоёроос 3 жилийн хугацаанд байхаа олон улсын иргэний засгийн байгууллага ИКАО-гоос бол том шалгалт одоо ирж идэг шүү дээ. Миний сайн мэдэхээр бол 2010 онд бид нар маш том шалгалтыг бол давж тэнгэр бол Монгол улс бол асар өндөр төвшин төрсөн юм байна гэсэн ийм баталгааг бол анх удаа монголчуудад өгж исэн ийм түүхтэй. ИКАО-гоос ирж байгаас том шалгалтууд бол ерөөсөө иргэний засгийн бодлого дэлхийн нийтээр барьж байгаа том бодлогыг бол Монгол улс дагж яах вэ гэдгийг бол шалгадаг ийм тогтолцоо байгаа. Америк руу нисэх бол үндсэндээ монголчуудын тэр сумаа Мятийнхны маань одоо ганц том мөрөөдөл байлаа шүү дээ. Манай иргэний нисхийн хувьд бол тэг алгасаж нисэх хамгийн том нислэг маань бол Америк гэж бид нар бас тодорхойлж ирсэн үе бий. Бидний одоо хүсэж исэн мөрөөдж исэн нислэг маань одоо биелээд анхныхаа нислэгүүд бол хийгээд эхэллээ шүү дээ. Өөр өөрсдөө бахархах ийм том боломж гарч ирнэ гэж харж байгаа. Зүгээр танах руу нисье гээд бид нар бол ийш тийш нисчдэг. Одоо агарын тээврийн хилэлцээрээ хийж ээж нислэгийнхаа тоог нэмэгдүүлэх бүх зүйл дээр бол нэн тэргуунд миний түрүүний ярьсан аюулгүй байдлыг бол хангадаг. ИКО-оос тавьсан шаардлагыг энэ байгууллага хэрхэн хангаж байна? Болсон хүчин, техник тоног төхөөрөмжийн хангамж нь ямар шүү байна гэдгийг бол нэн тэргуунд хамгийн түрүүнд үздэг. Тэгэхээр сэтгэлдээ хөдлөгдөөд нисэж байгаа асуудал биш. Тэндийнхээс тавьж байгаа шаардлагыг бид нар хангаж чадж яах гэсэн үг байхгүй юу? Зардлыг бол бид нар зөвхөн хүн лүүгээ, технологи луугаа нисгчтэй бэлтгэх гэдэг энэ зүйлүүгээ бол их зардаг байсан. Энэ магадгүй зөв улсын их хурлаас ч юм уу засгийн газраас шүүмжил хаяа бол өртдөг байсан. Хэтэрхий их зардал гаргаж байна. Олон хүмүүс гадагшаа сургууль өндөр зардлаар сургаж байна ч гэх юм уу ийм одоо шүүмжлүүд хөндлөнгөөс бол гарч ирсэн. Гэхдээ тэд нар маань бол буцаад эргээл яг эндээ тэр төвшөндөө бол ажиллаж чадж байгаа юм байна гэдэг бол өнөөдрийн энэ төвшин маань бол бас баталж чадж байна л гэж хэлэх юм. Иргэний нисхийн тухай хууль 1999 онд анх батлагдаад тэгээд нэлээд олон өөрчлөлт бол гарсан. За 2024 оноос миний бие ахалж агаад энэ хуулийг бол хамгийн сүүлд бол дахиад бол шинжил баталлаа. Миний хувьд бол иргэний нисхийн хуулиа оруулж ирээч гэж одоо хараал байдагс хараал байдагс хідээд байдаг байсан. Ороод ирсэн тэгээд ажлын хэсэг хэдүүлээ барьж авч байгаа л эдэн талаас нь үзэж байгаа л тэгэл засах зүйлүүд нэлээд оруулсан. Ерөнхий нислэгийн асуудлууд, бизнесийн нислэгтэй холбоотой асуудлууд, жижиг онгоц нисэх ийм боломж улцааг хангах асуудлууд, ард иргэд өөрөө өөрсдөө онгоцтой байх, аж ахуйн нэгжүүд онгоцтой байх, тэрийн нислэгийн сургалт, судалгаа, тэгээ хяналт гэдэг бүх зүйлүүд нь бол ингээд улмал өргөжих ийм боломж улцааг хангасан ийм. Тэгээд бодлогын хувьд одоо бүтцийн хувьд зөв одоо гаргаж өгсөн, өөрөөр хэлбэл одоо хяналтын бодлогоос нь бол салгасан, аж ахуйгаас нь салгасан ийм л хууль болж батлагдсан байна. Чингис хааны онгоцны буудлыг барих одоо анхны гэрээ бол 2008 онд бол хийгдсэн. За миний хувьд бол гэрээнд гараа үсэг 6-аас нь ахуулаад зөвлөх компани байгуулахаас нь, сонгон шалгаруулахаас нь эхлээд одоо хариуцаад явж исэн. Сүүлд одоо төслийн баг байгуулаад, төслийн багийн удирдагчаар нь бол ажиллаад ингэж явсан. За тэгээд 2019 онд анхны одоо барилгууд баригдаад 2021 оноос анхны нислэгүүд хийгдээд ингээд ийм сайхан буудалтай барилгатай бол боллоо шүү дээ. Чингис хаан нисэх онгоцны буудал гэдэг маань бол олон нийтэд одоо танигдсан. Зөвхөн дотооддоо биш, дэлхийн нийтэд танигдсан ийм том хаб болох ёстой. Тэгээ энийгээ дагаад асар олон компаниуд, асар олон технологиуд, асар олон одоо нислэгүүд, олон төрлийн одоо үйлчилгээнүүд бий болно гэсэн ийм том алхам руу бид нар орлоо л гэж тодорхойлж байгаа юм да. Тэгээд иргэний нисэх үүсэлж өгдсөний 100 жилийн ойн баярын мэндийг одоо нийт одоо тэд үтсийнхэндээ, дэд үтсийн яамынхандаа, за тэгээд одоо тэр тусмаа тээврийн салбар, иргэний нисхийн салбарынхандаа бүгдэнд нь 100 жилийн ойн баярын мэндийг дэвшүүлье.